Сайн бацхан уу сонсогчдоо. Намайг халуун гэдэг сэтгэл судлаач мэрэгчлээ. Өөрийн нээсэн энэ хүү өтөвс угаараа дамжуулаад сэтгэл зүй төр тусмаа сэтгц эрүүл мэндтэй холбоотой контентуудыг бэлтгэж хүргэж байхаар шийдээд өнөөдөр анхныхаа подкастыг та бүхэнд хүргэж байна. За өнөөдрийн сэдэв бол эх орноос хол гадаадд ажиллаж амьдарч байгаа монголчуудын маань сэтгэл зүйд сүргөөр нөлөөлж болцшгүй хүчин зүйл түүний шалтгааныг хөндөж ярий. Тэгэхээр өөрийн дасан сурсан бүхий л зүйл болох тийм ээ. Эх орон, гэр бүл, дэлгэн садан, найз нөхөд, үр хүүхдээ орхиод, оخت өөр хайр оронд, оخت өөр орчин нөхцөл, оخت өөр хүмүүс, хил, тэрс хоёлд нь ороод одоо шинээр дасан цогцож амьдрна гэдэг тухайн хүнээс асар их сэтгэлийн тэнхээ хүч шаардах зүйл байх нь аргагүй. Тэгээ ер нь хүн альва нэг нийгмийн шилжих хөдөлгөөн хийхэд migration гэж ярьдаг тийм ээ. Тухайн тэр нийгэм болон соёлын өөрчлөлттэй бол маш хүчтэй тулгардаг учраас одоо тухайн өөрчлөлтөд шалтгаалan тэрхүү одоо сэтгцэд ирэх тэр стрессийн хэмжээ бол үлэмж нэмэгддэг гэж үздэг. Тэгэхээр хэрвээ тухайн хүн одоо анх гадагшаа ухаасаа өмнө сэтгцийн хувьд тэнцвэртэй бус байсан бол тэрхүү сэтгэлцэн асуудал нь улам бүр хүндэрч болдгоо. Буюу одоо ямар нэгэн сэтгэлзэн өвчлөл үүсэх асар том эрсдэл үүсдэг байна. За юу төрөнд баг насанд авсан сэтгэцийн гэмтэл буюу traumaг энд бид урдмаар байна. Тэгэхээр хэрэв одоо багтаа өссөн орчин нь тийм тайван бус, байнгын айдастай, би болон сэтгэлзэн хувьд маш их дарамт, аюул занлах хил дунд төссөн бол за эсвэл эсрэгээрээ асран хамгаалагч нь огт цаг зав гаргадаггүй, огт тоодоггүй тийм ээ. Сэтгэл зүйн хэрэгцээг нь хайхардаггүй, тийм үл хайхрал дунд өссөн бол тухайн хүүхэд том болоод амьдралын аль нэг үедээ ямарваа нэг биеийн болон сэтгэл зүйн олон өвчлөлд өртөх магадлал нь маш өндөр болж ирдэг. Маш том эрсдэлтэй. За жишээ харуул одоо depression буюу одоо сэтгэл готрол байна тийм ээ. Сэтгэл готролоор өвдөх магадлал бол эдгээр хүмүүст жишээ нь 54% буюу одоо 2 хүн тутмын 1 нь одоо ийм орчинд өссөн 2 хүн тутмын 1 нь сэтгэл готрлаар өвдөх нь байна. За архин донтох магадлал бол 65%. Завсрын эмгэг гэж бид одоо borderline disorder гэдэг тийм ээ. Одоо эмгэгтэйчүүд нь голдуу хилэрдэг. Одоо өөрийнхөө сэтгэл хөдлөлөө удирдах чаддгүй юм. Байнгын харилцааны асуудалтай байдаг. Тэгэхээр тэр завсрын эмгэгтэй болох магадлал бол бүр 87% гэж байгаа байхгүй юу? За мөн тамхи болон одоо бусад бодисн донтох, идэх эмгэг, хит тархалт, за төгшүүрийн эмгэг тийм ээ. Одоо амиа хорлох, орлох хийх байдаг юм уу? За эсвэл одоо бэлгийн олон хавтагчтай байдаг, гэр бүлийн харилцаа нь маш юм тогтургүй, олон удаа ингэ салж нীলдэгч гэдэг юм уу, тийм ээ. Иймэрхүү асуудлууд нь эргээд өртөөсөө нөгөө трауматай болвол маш гүн гүнзгий холбоотой байдгаа гэсэн маш том судалгаа байдаг. Тэгэхээр хэрвээ багата тийм ээ, асран хамгаалагч нь байнгын архины хамааралтай архи уудаг, эсвэл гэр бүлийн тогтургүй харилцаа тэр тусмаа багад нь одоо аав ээжийн салддаг юм уу, салсан байдаг юм уу, эсвэл одоо ээж аваасаа маш удаан хугацаанд хоол тустай амьдарсан, эцэгхээ багада алдсан гих мэтчлэн. Тэгэхээр яг энэ баг насанд нь ойр тотны хүмүүс дунд гэр бүлийн орчинд нь үүссэн энэ мэт цочмог үйл явдлууд нь хүний сэтгцийг асар их гэмтээчдэг. Энэ нь цаашдаа одоо том болоо тийм ээ амьдралынхаа аль нэг үе шатн дээрээ асар хүн дээр хямрах үндсэн шалтгаан бас энэ баг насны трома байдгийн шүү гэж хэлж байгаа. За үүний дараа бас нэг нөлөөлөх гол хүчин зүйл болохоор энэ зөвхөн баг насны гэлтгүү. Трома чинь дотор хоёр янз байгаа тийм ээ. Давтагдах болон эсвэл нэг удаагийн шинжтэй. За эсвэл одоо ийм нэг удаагийн шинжтэй трома гэж болно шүү дээ тийм ээ. Одоо та амьдралынхаа аль нэг үе дээр ямарваа нэг энтийн осолд орох байдаг юм уу тийм автомашины осол, дуугаар явж байгаа тосолдох ч гэдэг юм уу ямар ч осол байж болно. За эсвэл одоо биеийн хүнд бол ийм хөнгөн шарах бэртлүүд байж болно. Ян зүрийн зодоон цохонд оролцох ч байдаг юм уу, байгалийн гамшигт одоо өртөгч гэдэг юм уу? Ямар нэг байдлаар амьд явах тэр хэрэгцээнд ч одоо занл хийсэн ийм одоо үйл явдлууд болсон бол тийм ээ. Тэгэхээр эдгээр зүйл нь бол одоо нэг удаагийн шинжтэй юм гинтийн цочмог осол бэртлийн үе
тухайн би эрхтэн гимцэн болон гимтээгүйгээс үл шалтгаалаад хүн маш их юм сэтгэлцэн хувь цочмог цочрол авч идэг. Тэр энэхүү траумаг эдгэхгүй ингээд удаан яваад ахаар тэрхүү гүн одоо далд ухамсарт үүссэн тэр айдас төгшөөр одоо өөр бусад тэр нөгөө сөрөг мэдрэмжүүдтэй удаан ингээд яваад ахаар хүн энэ нь эргээд нүсдгцээ гимтээгээд ямар нэг бас өвчлөл үүс шалтгаан болдгоо гэж үздэг ба. За мөн үүний дараа нийгмээс тусгаарлагдах тийм ээ ганцаардал одоо ялгарлан гадуурхалт, бүли, расизмд өртөх мөн одоо ямарваа нэг санхүүгийн бэрхшээлүүд байж болно. Үр ширэнд орох байдаг юм уу ядуурлалт өртөх тийм ээ. За хайртны дотны одоо хин нэгний алдаа хүн дээр өвдөх идэрхнээсээ салах гэх мэт эдгээр хүчин зүйлсээ шалтгаалаад хүний сэтгэц одоо гимтдэг эргээ сэтгэлцүү эрүүл мэнд тоглолтгоо гэж үзэж байгаа. За тэгэхээр хамгийн гол нь би сэтгэл хоёр хоорондоо салшгүй холбоотой гэдэгт бид маш сайн ойлгох хэрэгтэй. Хэрвээ сэтгэц өвдөд хямраад эхлвэл даагаад би өвдөд хямраад байдаг. Хэрвээ одоо багтаа гэр бүлийн орчноосоо та ямар нэг байдлаар трома авсан бол амьдралын аль нэг үе дээрээ одоо нөгөө нас баралт өндөртэй топ 10 биеийн өвчлөл гэж байгаа тийм одоо зүрхний шигдээ, даралт ихсэх өвчин, чихрийн шижин, элэгний одоо өөрчлөлт өвчлөлүүд гэх мэтлээ. Тэгэхээр эдгээр өвчнөр өвдөх магадлал нь маань даагад ихсчдэг. Тэгэхээр сэтгцийн өвчлөл гэдэг зүйл бол бие дээр яг ийм бодит биеийн өвчнөр ол илэрч идэг юм а. Энэ бие болон сэтгэц гэдэг хоёр чинь хоорондоо яг л зоос нэг зоосны хоёр тал шиг хоорондоо маш холбоотой зүйл байдаг. Тэгэхээр эрүүл бид саруул ухаан оршдгоо гэдэг бол эсэргээрээ тийм ээ саруул ухаанд эрүүл бий оршино гэж ойлгох хэрэгтэй. За мөн та бүхэн мэднэ одоо нөгөө оншин тодордгүй өвчин гэж байдаг шүү дээ тийм ингээд шалтгаангүй ядраал биеийн айл нэг хэсэгт ингээд хүндүрлэл булчин зангираал өвдөд өгдөг ч юм уу. А эсвэл нөгөө нүдэнд ингээд өөрчлөлт оршдог тийм нүд бол сэтгэлийн тал тэр яг үнэ нүдний хараа өөрчлөгддөг сэтгцийн хувьд ингээд ухаанд асуудал үүсээд ирэхлээр нүдний хараанд өөрчлөлт ордог нөгөө хавдраар өвдөх эрсдэл нэмэгдэж байгаа. Одоо автоиммун өвчлөл гэдэг та бүхэн мэдэн тийм ээ тухайн хүний дархлаа нөгөө өөрийнх нь эсрэг ажиллаад өөрийнхөө эрүүл хэсгийг алдаатай гадны гэж ойлгоод ингээд устгаад байдаг өвчин байдаг. Тэр ийм бас өвчнөр өвдлөх магадлал асар өндөр нэмэгдээд явчихдаг юм аа. Тэгэхээр зөвхөн одоо юу гэдгийг сэтгэл хямраад байна гэдгийг та бүхэн ингээд нэг нойр хөдлөлтүүдийнх нөр эсвэл нэг ааш муухараал нэг уурлаад байгаагаараа хизээч ойлгож болохгүй. Энэ бүхний цаана тухайн хүний бие организмд асар том өөрчлөлт явагдаж байгаа. Буюу одоо өөрөө өөрийгөө устгаж байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр яаралтай арга хэмжээ авах хэрэгтэй. За ихэнх хүмүүс бас юу гэж ойлгодог гэхээр өнөөдөр ингээд надад үүсэж байгаа энэ стрессийн шалтгаан бол энэ хүн юм аа. Энэ орчин нөхцөл байдал юм аа, тийм ээ. Энэ хүн надтай өнөөдөр ингэж харьцнаас л би ингэж уралж байна. Эсвэл би ийм газар, ийм орчинд ирснээс болоод энэ ажлыг хийж байгаа ийм даргын одоо удирдлага дор байгаа учраас би ийм их стресстэй байна гэж ярьдаг. Гэтэл яг үүндээ тэр уур хуцаар бухимдал, одоо гомдол, буруутгал, хүчтэй энэ сөрөг мэдрэмжүүд нь угаасаа л таны дотор байсан байж болно. А бид түүнийгээ харин ингээ хав дараад үгүйсгээд өөрөө өөрөөс өөрчлөнг ингээ нууцчихсан байсан тэр зүйл маань одоо харин одоо нөгөө орчны стресс нэмэгдхийн хэрээр гатгшаага ил гарч ирж мэдрэгдэж явах магадaltaй. Тэгэхээр хүн хамгийн түрүүнд өөрийн доторлоо өнгийж эдгээр асуудлуудыг нэг бүрчлэн зэгцлэхээс бүх зүйл эхэлнэ. Тэр тусмаа та бүхэн би дахин сануулъя тийм ээ. Багадаа ямар нэг трома авч исэн бол заавалчгүй мэрэгжлийн сэтгэл зүйчдэр очиж одоо яг оншлуулаад эмчилгээ хийх хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. За дараагийн бас нэгэн чухал ойлголт болохоор нөгөө өөрийн өнгөрснийг хүн хүлэн зөвшөөрөхөөс гадна мөн тухайн хүний хүрээлж байгаа буюу одоо хамгийн ойр дотны харилцаанд байгаа хүмүүс тэр эцэг их эхнэр нөхөр найз нөхөд гэх юм уу те эдгээр хүмүүсийн сэтгэл зүйн байдал ямар байна гэдэг бас маш чухал байдаг. Бид өөрөө сэтгэл зүйн хувьд тогтвортой байхын тулд бидний иргэн тойронд байгаа хүмүүс маань мөн адил сэтгэл зүйн тогтвортой байж гэмээн хүү тайван байдлаа бид дуудаа хатгалж чадна тийм ээ. Иргэн тойрны хүмүүсийн тэр сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг мөн адил маш чухал одоо юм нөлөөлөх хүчин зүйл болдог. Учир нь хэмээл бид сүргийн амтан бид нэг нэгнээсээ хүссэн хүсээгүй хамааралтай оршдог. Бид ямар нэг одоо сүрэгт багтаж байж тийм ээ бусадтай хамтарч нэгдэж ийж л амьд гарна шүү дээ. Энэ бол бидний survival instinct. Тэгэхээр бидний сүрэг гэхээр нөгөө гэр бүл найз нөхөд өдөр тутам харилцдаг хүмүүс тийм ээ. Мөн энэ амьдарч байгаа нийгэм, энэ орчин байдаг. Тэгэхээр өмнө нь бид урьдчихсэн хүн нийгмээс тусгаарлагдах үед хүний сэтгэц хямардаг. Чухал хүчин зүйл болдог. Тэгэхээр бид
энхүү нийгэм бидний хүрээлж байгаа орчныхоо салшгүй нэг хэсэг юм а гэдгийг мөн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тухайн тэр нийгэмд маань ямар нэг одоо сэтгцийн хувьд эрүүл бус хүмүүс их байх тусам бид улам их стресстэйч тайван байдлаа алдчихдаг. За тэгэхээр бид зөвхөн өөрийгөө эмчлэхээс гадна хажууд байгаа ойр тотныхоо хүмүүс болох ихнэр нөхөртөө мөн сэтгцийн эрүүл мэндийн талаар ойлголт өгч асуудал хэрэг байх юм бол түүнийг хамтдаа ярилцаж шийддэг байхад суралцдаг байх хэрэгтэй. Ингээд бид сэтгцийн хувь доктортой 50 амьдрах боломжтой бол. За яагаад би үүнд ихнэр нөхөр гэж тодруулж ярьж байгаа гэхээр хүүхдийн хүмүүжил, хүүхдийн сэтгэл зүйд эцгийн оролцоо асар чухал байдаг. Тийм ч учраас эцэгх байд гэдэг энэ хорвогийн хамгийн чухал мэрэгшил гэдэг үг байдаг шүү дээ. Энэ бол үнэхээр үнэн үг. Эрүүл сэтгэхүйтэй эцэг их эрүүл сэтгэхүйтэй хүүхэд өсгөнө. За тэгэхээр энэ хүүхдийн хүмүүжлэлтэй холбоотой сэдвийн талаар би яста араан тустай подкаст хийе гэж бодож байгаа. Энэ бол маш өрөн сэдв байгаа. За тэгэхээр бид ерөөхдөө нөгөө хуу хүний сэтгэл зүйн байдал, гэр бүлийн ойр дотны хүмүүсийн одоо сэтгэл зүйн байдал ямар чухал гэдэг ярьлаа. Тэгэхээр одоо нийгэм одоо энэ соёлын ялгаанаас ирж байгаа дарамт тийм ээ энэ зүйлийг бас жоохон тодруулж ярих гэж бодож байна. Тэр тусмаа гадаад амьдарч байгаа монголчуудын минь хувьд бол энэ маш чухал аа шүү дээ. Тэгэхээр энэ ялгуурлан гадуурхалт тухайн тэр орн амьдарч байгаа орны тэр расизмын нөхцөл байдал ямар вэ гэдэг бидний сэтгэл зүйд маш их нөлөөлнө. За одоо жишээ нь гэхэд монголчуудын маань хамгийн ихэр зорчдог Солонгос улс байна тийм ээ. Тэгэхээр Солонгос улсын хувьд дэлхийд одоо яг энэ расизм буюу арьс өнгөөр ялгуурлан гадуурхалтаар бол маш өндөр орнуудын тоонд ордог юм байна. Эхний 10 дугаарт баг бичигдчихэж шүү. За Япон улс гэхэд бол 25 дугаарт гих мэтчлээ. За мөн адил монголчуудын маань хамгийн их зорчдог Америк нэгдсэн улсын хувьд яг энэ расизм өндөртэй хэсэл лөө одоо нэг racial equality буюу нэг арьс өнгнөөс үл шалтгаалan бүгдэд бүх нийтэд хүртээмжтэй нийгмийн тэгш боломжоор хангагдсан байдлын хувьд мөн адил маш муу орнуудын эхний 10-т ордог. Одоо Украины урд бичигдчихэж байгаа жишээтэй тийм ээ. Тэгэхээр энэ тоо үзүүлэлтүүдийг бид маш сайн бодож авах хэрэгтэй. Эсвэргээр одоо юу гэдэг нь Нидерланд юм уу, Канада, Шинзланд гэх мэт орнууд бол илүү одоо яг энэ тэгш хүртээмжтэй тийм ээ арьс өнгнөөс үл шалтгаалаад хүн болгонд тэгш юм хүртээмжтэй нийгмийн боломж санал болгодгоороо боломжоор хангадгаараа бол эхний 3-т ордог юм байна л та. Тэгэхээр бид нар яг энэ одоо расизм гэдэг зүйлийг бас хөж ярахаас өөр аргагүй. Яагаад гэвэл энэ нь бидний сэтгэл зүйд асар оо хүнээр мэдл нөлөөлж идэг тийм ээ. Тэгэхээр та бүхэн нэг сонирхолтой жишээ ярих юм бол расизмтэй ижилхэн xenophobia гэдэг үгэл байна тийм ээ. Нуу гадны харийн гэсэн зүйлийг буюу одоо өөрт тодорхойгүй байгаа тэр зүйлээс айж үзе яддаг нэг юм үгэл байдаг юм расизмтэй их төстэй. А гэхдээ бас ялгаатай. Тэгэхээр энэ үгэл муу айдал маш хүний сэтгцэд хоортой байдаг тийм ээ. Ийм үгэл ихтэй уус оронд ажиллаж амьдрахад эргээд тэр нийгмээс ирж байгаа стресс маш хүн тусч байдаг. Тэгэхээр одоо яг энэ xenophobia гэдэг ойлголтын талаар ингээ ярих юм бол нөгөө гадны харийн гэсэн юмыг хөөн зайлуулах замаар өөрийн тэр үндэсний ижилсэл буюу national identity-г хамгаалах тийм ээ. За тэг үүний цаана өөрийн соёл, юу гэдгийг газар нутаг тэр шашин үнэт зүйлнийг тэг гадны гэсэн зүйлсээс л одоо хамгаалах энэ зүйлд алдчих вэ гэсэн юм айдас. Энийний цаана айдас байгаа хгүй юу? Үндсэн суур эмоц нь бол айцтай холбоотой ийм нэг одоо үзэл байгаа юм л та. Одоо жишээ нь юу гэдэг ижил хүснүүдийг үзе ядах байдаг юм уу? За одоо социализмын үед нөгөө барууны соёлыг сурчлахыг хориглох тий гэдэг ч юм уу. За гитлерийн үед жишээ нь одоо яг энэ фашизмын үндэс суурь болсон байдаг л та энэ үзэл xenophobia гэдэг. Одоо нөгөө еврейчүүдийг үзе ядаж хомрохлон устдагч гэдэг юм уу тий. Тэгэхээр ийм бас үзэл ихтэй орнууд байна уугүй юу гэдээ ингээд тухайн бас явах гэж байгаа орноо яг нийгмийн энэ соёл ихтгэл үнэмшлийнхэн талаас бас их судалж явах хэрэгтэй юм болов. За нэг хэсэг 2015-16 оны үед бас яг энэ xenophobiaтай холбоотой юм үзэл Монголд нэлээн одоо хүндэрсэн тохиолдлууд дээр нэг жишээ хэм бол нөгөө гадаад хүнтэй суусан эмэгтэйчүүд үсэх хусна гэдэг ч юм уу те. Эсвэл одоо хятадуудыг үзээ ядах үзэл те. Одоо гадны хөрөнгө оруулагчдыг үзе ядах үзэлч гэдэг юм уу. Ингээд ер нь альваа нэг улс оронд бас нэг ийм үзэл сурталтай хүмүүс бас байдаг. Тэгэхээр энэ хүмүүсийн одоо бай таргет болчихвол мөн эргээд
юудын таны сэтгцэн эрүүл мэндэд бол асар хүн дээр бас нөлөөлж болцсошгүй шүү гэдгийг зүгээр би энд тодтогч хэлэх гэсэн. Тэгэхээр одоо расизм гэдэг юм гэхэлэр ердөөсөө одоо ямарваа нэг энэ арьс өнг тий одоо арьсны өнг за эсвэл ямарваа нэг үндэстэн тэдгээр нь одоо өөрсдийнхөө бусдаас илүү гэж үзэж байгаа үзэл. А эсвэл бусад хүмүүсийг бүр дорд гэж өөрсдөөс нь ялгаатай бусад хүмүүс бол бүр дорд гэж үзэж байгаа үзлийг л ихэд расизм гэж хэлээд байгаа шүү. Расизмын жишээ гэдэг юм бол нөгөө боолчлын нийгэм байна тий. Нөгөө колоничлах үйл явц гэдэг юм уу. Эдгээр нь бол яг расизмын тоо жишээ болоод ирж байгаа. Тэгэхээр энэ расизм буюу зенофобия гэдэг ойлголтыг муу айдалд ингээд дотор нь ялгаад салгаад ойлгох хэрэгтэй юм билээ. Тэгэхээр расист гэдэг хүмүүс гэдэг гэж ямар хүмүүсийг хэлж байгаа гэхэлэр өөрийн тэр төрөл буюу өөрийн арьс өнгийг өөрийн үндэснийг бусдаас илүү гэж үздэг. Учираас өөрт нь харьяалагдах эрхгүй гэж бодсон хүмүүсийг төвчж чаддгүй үзэн яддаг. Ийм хүмүүсийг бол расист гэж нэрлэдэг байна. Дараагийн нэг чухал ойлголт энэ соёлын ялгаатай байдал тийм ээ. Тэгэхээр дэлхийд дээр нийт 195 орн байна. Юу гэдгийг бид нар энэ соёл болон үндэстэн хоорондын ялгарлын талаар ярих юм бол зөвхөн эдгээр 195 орноор хязгаарлагдахгүй, эдгээр зөвхөн газар нутгийн хил хязгаараар хязгаарлагдахгүй. Яагаад гэхэлэр улс болгон дотроо өөр хоорондоо ялгаатай арьс өнг, хил, ёс заншил, ёс суртахууны хим хэмжээ, түүх, итгэл үнэмшил гэх мэт эдгээр зөвлөлүүдээр нэгдсэн нэг юм тодорхой нийгмийн бүлгүүдтэй байдаг тийм. Тэгээд ингээд үзэхлээр ертөсөн соёлын талаарх ойлголт, соёлын ялгаатай байдлын талаар ойлголт чинь зөвхөн энэ 195 орноор хязгаарлагдах биш. Бүр 4000 орчим соёлын бүлэг байна гэж судлаачд үздэг юм байна л. Одоо чинь Америк нэгдсэн улсын хувьд барууны соёлоос их авсан хэдий ч тэр дотроо Аз, Африк, Европ, Латино, за уугуул Америк гэд энэ олон одоо төрлийн соёлын элементүүд нөлөөлсөн маш юм өөрмөс соёлын бүтцтэй очишээ тэ. Тэгэхээр эдгээр нийгмийн бүлэг болгон өөр хоорондоо ялгаатай төрлөх зан итгэл үнэмшил харилцааны онцлогтой байгаа гэд ингээд бодохоор нэг улс оронд нэг орон зайд амьдарч байгаа ч гэсэн хоорондоо ялгаатай соёлтой нийгмийн бүлэг зэрэгцэн оршиж байгаа шүү. За эдгээр бүлгүүд нь зэрэгцэн оршихын хэрээр хоорондын энэ бие биенийхээ ялгаатай байдлыг харилцан хүндэтгэж зохицож хүлээцтэй байна гэдэг нь маш чухал ойлголт болж ирж байгаа. За 2021 оны байдлаар Америк нэгдсэн улсын нийт хүн амын 14 орчим хувь буюу 45.4 сая цагаач хэрэгд байна гэсэн юм тоо баримт байдаг юм. Тэгэхээр зөвхөн одоо энэ тухайн төр шин соёлд тасн цогцох гэдэг ойлголт бол зөвхөн одоо юу гэдгийг Монгол улсын иргэдэд үгүй эх орноос хаал байгаа одоо эдгээр бусад орны иргэдэд ч юм адил хамаарах ойлголт юм аа. За тэгээд подкастынхаа төгсгөлд би та бүхний хитэн тоо баримт дурдъя. Байнгын оршин суух визний ангиллаар хилд авсан иргэдийн тоо. Сүүлийн 10 жилийн байдлаар тогтмол өсөлттэй байсан юм байна л да. Одоо 2019 онд энэ тоо бүр 19,000 хүрч хамгийн өндөр дээцэгтээ бол тулсан байдаг юм байна. Тэгэхээр эдгээр Монгол иргэдийн маань яг энэ гадны орныг зорих болсон гол шалтгааныхаа нэг яах аргагүй одоо нэг эдийн засгийн хүчин зүйл болох хөдөлмөрийн үнэлэмж ажил эрхлэх боломж цалин улс бол орж байгаа ордгийн байна. Тэр үүний дараа харин тэр амьдралын чанар, амьдрах орчин, хүүхдийн боловсрал гэд ингээд олон зүйлийг бол тоочж болох бах тийм ээ. Ингээд 2021 оны байдлаар харахаар Монгол улсын нийт хүн амын 3.7% буюу 122,000 хүн гадаадад 6 ба түүнээс дээш сарын хугацаар оршин сууж байгаа гэдэг ийм үндэсний статистикийн хороны тоо баримт байна. За тийм эдгээр гадаад байгаа монголчуудын эх орнолууга шилжүүлж байгаа мөнгөний хэмжээ гэхэд л одоо жил болгон муу адил өссөн үзүүлэлтэд байдаг. Цар тахлын өмнөх 2019 он гэхэд л 574 сая доллар буюу одоо манай нийт дотоодын нийт бүтээгдэхүүний 4.1% тэнцэх ийм их дүнгээр одоо эх орнолуугаас мөнгө шилжүүлж байдаг юм байна. Тэгэхээр эдгээр иргэд маань харь оронд ажиллаж амьдраад ар гэр улсынхаа эдийн засагт тодорхой хэмжээгээр хувь нэрмээ оруулж байгаа ч гэсэн нөгөө талдаа сэтгэл зүй болон одоо биеийн эрүүл мэндийн хувьд мөн олон одоо энэ бэрхшээлүүдтэй тулгарч болцсохгүй маа гэдгийг би өнөөдрийнхөө энэ подкастаар онцолж хэлгэсэн.
За ингээд надтай хамт байсан баярлаа. Дараагийн подкастаар дахиулцлаа. Түр баяртай.